Газрын дас боловсруулах үйлдвэрчдөө 25 онд ашиглалт орох ёстой байлгүй дээ. Би тэгж санаад байна. Гэхдээ энэ байдлаараа бол энэ ч орох юм уу нөхдөө? Яг үүндээ нэг ажил хариуцсан хүмүүсийн хариуцлахгүй байдлаас улбаалаад зөвхөн ажил хэргийн шугамар шийдэх олон асуудлууд энэ тусгцсан байна шүү дээ. Та бүхний тайланд. Гэхдээ тэр санхүүжилтийн за боли. Тэр гайлтай холбоотой асуудал, тэр нэг татврын хөнгөлтүүдтэй холбоотой асуудал гэж зөндөө олон асуудал байна. Энэ бүхнийг бол шийдэх боломжууд байгаа гэж харж байна. Энэ бүхэн дээр одоо ачуулгад өгөхгүй анхаарахгүй байгаад байгаа нь энэ ажил хариуцж байгаа хүмүүс чинь тэгээд энэ нэвтийн үйлдвэртэй болох асуудлыг дэмжиж байгаа юм уу? Эсвэл бүр эсрэг ажиллаад байгаа юм уу? Болохгүй гэж ажиллаад байгаа юм чи. Би бүр ойлгохгүй ажил. Уулын нефтийн үйлдвэр байгуулагдсанараа дотооддоо бид нар бензин шатхуунуудаа гаргаад нэг зах дэлхийн зах зээлийн үнээс хараа хямд төсөр шатхууны хэрэглээ бий болгоно. Монгол улсын иргэн бүрт хүртээмжтэй юм томоохон бүтээн байгуулалт болж байгаа гэж үзэж байгаа. Гэтэл ингээд нэг суудл бүглөө сууж байгаа төрийн албаа агчт нь энэ бодлогынхаа эсрэг ингээд ажиллаж байгаа мэт төрлөөр эсгээд байгаа шин яа юу гэж ойлгох юм бэ? Яагаад энэ асуудал дээр сэтгэл гаргаж ингээд дэмжиж шийдэл гаргахгүй байгаа юм бэ? Сангийн яамны дүрм журмд нийцээгүй учраас зээл нь зогсчихсон. Тэр зээлийнх нь хүүн ойгогдож байгаа, яваад байгаа бас тооцогдол. Хажуугаар нь нөгөө сангийн яамны дүрм журмд нийцээгүй учраас зогсчихсон. Тэгэнгүүт үйл ажиллагаагаа явуулахын тулд цалингаа тавихын тулд 10.9% хүүтэй зээл аваад тавиад явж байгаа. Уу ийм дампуу юм гэж юу вэ наа? Хин энэ хариуцлагыг хүлээх юм бэ? Хариулж өгөөрэй надад. Хин энэ мөнгөний алдагдлыг энэ хүүний ялдагдлыг хэн үлээх юм бэ хариуцлага юм. Тэгэл гайл дээр нэг төр журам горим гээд тоног төхөөрөмжийн оруулж ирээд жил болгоод буцаагаад гаргах юм гинэ. Тэгээ буцаагаад дахиж оруулж ирэх юм уу? Йоо энэ нэрэ. Бүрөөсөө ойлгохгүй наа. Би одоо тэр тоног төхөөрөмж энэ урт удаан хугацаанд хэрэгжих төс гэж ойлгож байгаа. Гэхдээ яагаад энэ гайлийнхэн сангийн амныхын нэг ойлгохгүй байгаа юм бэ? Би бол одоо бүр энэ нефтийн үйлдвэр барихын хэсэг энэ ажиллаад байгаа юм гэж ойлгочихлоо шүү дээ энэ байдлаараа. Гэхдээ ингээд жил болгон нэг мэдүүлж гайд мэдүүлээ тоног төхөөрөмж оруулж ирдэг. Буцаагаад жилийн дараа буцаагаад дахиад оруулж ирдэг. Хэдэн сард нь энэ ажиллах юм бэ? Чи 103 сард бид нар бүтээн байгуулалт ажил хийдэг шүү дээ үндсэндээ. Гэхдээ тэгээ хэдэн сард нь энэ тоног төхөөрөмж нааш цааш нь зөөвөрдөж ачууж гаргаж оруулж ирээд хэдэн сард нь ажиллаж яаж бүтээн байгуулалт хийх гээд байгаа. Энэ эрүүл ухаан байна уу сангийн ам гайлын газрын үйлдвэр нь баригдчихэдэг. Хүний нөөцөө бэлтгэх гээдэг. Хүний нөөцийн үйлдвэр чи яаж ашиглалтанд орох ажиллах юм бэ? Тэр ашигт мот бол газрын төсөө хэрэгжлэх газрын төсөө газрынхан яагаад тэр хүмүүсийн асуудлыг шийдэхгүй байгаа юм? Энэ асуудлуудыг бүгднийг нэг цогцоор нь авч үзэж энэ байнгаараас гарах тогтоол дээр нэлээд тодорхой зүйлүүдийг зааж засгийн газар чиглэхгүй болохгүй байна. Нараа дэндэж байна гэж ойлгож байгаа. Тэгээ тэр одоо хариуцгын хин үйлэх юм. Над хариуж өгөөрэй. Хоёрдугаартны технологийн хувьд нэг баахан олон гадны компаниуд байна. Жишээлбэл улс орчин үйлдвэр Италих гээл, хөхөр ялгагч Францих, бензин босруулах дээр одоо Америк нэгдсэн улс гээд Голландын компаниуд байна. Энэ компаниудын хооронд технологийн ямар нэгэн зөрчил байгаа юу? Энэтхэн хариулт өгөөч. Хоорондоо мэдээж уялдаа холбоотой ажиллах ёстой шүү дээ юм учраас тийм ээ. Энэ дээр одоо техникийн орхон хүнд үйлдвэрээс газрын төсний бодлогын хэрэгжилтийг зохицуулах хэлцээнд дараа ашиглалаа. За 2023 оны 3 сарын 20-ны өдөр засгийн газрын 82 дугаар тогтоолоор газрын төс боловсруулах үйлдвэр төрийн өмчт хязгаарлагдсан хариуцлагатай компани хувьцаа эзэмшигч эрхийг Эрдэнэс Монгол компани шилжүүлсэн байгаа. За яагаад шилжүүлсэн бэ гэвэл төслийн үйл ажиллагааг анх эхлүүлэхэд хөгжлийн банкнаас хөгжлийн банкнаас бас төслийн урсгал зардлыг санхүүжүүлэх зорилгоор зээлийн шугам нээсэн. Уг зээлийн шугам маань нийтдээ 250 орчим тэрбум төгрөхний зээл авах хэрэгтэй байсан. 2023 оны 4 сард хугацаад дуусахар байсан. За төсөл өргөжлөх явцад ковидтой холбоотой төслийн үйл ажиллагаа маань тодорхой хугацаагаар саатсан. 23 оны 4 сар болсон. За зээл эргэн төлөгдөх асуудал сөөгдөж ирсэн учраас энэ
Эрдэнэс Монгол компанид хувьцаа эзэмшигчийн эрхийг шилжүүлснээр төслийг цаашд үргэлжлүүлэх хорсгол зардлыг шийдэд явах боломжтой гэж үзэж засгийн газраас уг шийдвэр гаргасан байгаа. За, гайл болон тэр татвар бусад асуудлаар болвол сангийн аамнаас бас тодорхой хариултууд дүрм журамтай холбоотой хариултууд өгч байгаа. Бид нар бол бас асуудлыг шийдвэл гэж альтан бичгээр болон альтан шугамар уулзаж асуудлуудыг ярилцаад явж байгаа. За, сургалтын асуудал бол газрын тус боловсруулах үйлдвэрийг барьж байгуулах техник эзэн засгийн үндэслэлтээр тус үйлдвэрийг барьж байгуулж байгаа компаниуд өөрсдийн одоо технологийн барилга байгууламж дээр ажиллах мэрэгчлэтнүүдийг дадлагжуулах, сургалтанд хамруулах зардлыг бас тусгаж өгсөн байдаг. За, газрын тус боловсруулах үйлдвэрийн хувьд бол бас өөрсдийн санаачлалаар шинжлэх ухааны технологийн их сургуультай хамтран ажиллаад тодорхой тооны хүмүүсийг шинжлэх ухаан технологийн их сургуульд бас сургаж байгаа. Эхний оюутнууд бол ээлссэн. Ашигтмалтуул газрын төсний газрын сургалтын сангийн зардлаас санхүүжилт аваад сураа явж байгаа. Энэ санхүүжилтийг цааш нэмэгдүүлж сурагчдын тоог нэмэгдүүлэх талаар бас тодорхой ажлуудыг хийгээ явж байгаа. Ийм байна. Батлууд гишүүний үйлдвэрийн технологитой холбоотой хэсэгт хариулт өгье. Газрын тус боловсруулах үйлдвэр гадаа үйлдвэрийн боловсруулах технологийн байгууламжууд бүгдээрээ лицензтэй байдаг. За, тэр ихний 3 хэлсэн одоо 2 дугаар багц ажлын хүрээнд хэрэглэдэх энгийн үндсэн технологийн байгууламж бол Энтхи Инженерс Индиа компанийн өөрийнх нь лицензээр хэрэгжиж байгаа. За, үлдсэн 7 байгууламжид бид нэр тендер зарладаг. Энэ процесс маш их уддаг. Жил хагас 2 жил шахам үргэлжилдэг. Бараг зураг төсөл хийж тооцоо хийж байгаад сонгодог юм билэ. Бас бид нар бол анх удаагаар юмтай нүүр тулсан. За, ингээд лицензгүйгээр бол хийхгүй. Тэгэхээр бид нар хэний лицензээр хийх вэ гэдэг юм юг олон улсад нээлттэй тендер зарлаад технологийн хөгжүүлэгч компаниуд оролцоод шалгарсан эдгээр компани юм аа. Тэгээ энэ компаниудын хийх үүрэг нь юу гэхээр өөрсдийнхөө үйлдвэрийн технологийн дандаа нууцтай байдаг, өөрсдөө зохиодог. Бид нар тэр лицензийг ашиглах гэрээг, дээрээс нь тэр нууцыг хадгалах, дээрээс нь заавал өөрсдөөс нь авдаг технологийн нэг хэсэг тоног төхөөрөмжүүд бий. За, ийм ингээд дээрээс нь манай хүмүүс тэр технологитой байгууламж дээр сургах гэсэн юм дөрвөн янзын гэрээ хийгээ ажилддаг. Ямар ч үйлдвэр ингэж баригддаг эдгээр байгууламжуудыг барьгийл гэвэл. А, хоорондоо бол тийм зөрчилтэй юм байхгүй, яг л бүгдээрээ нийтлэг нэг тийм ерөнхий одоо суурь инженерчлэгийн ажил дээр тулгуурлагдчих хэрэгдэж байгаа учраас хоорондоо зөрчилдөх одоо ийм асуудал байхгүй. Оруулж ирж байгаа материалууд ингээ зөрүүтэй байдгаа болмоор байна. Энэ ашигтмалтын газрын тусны газраас энэ суралцж байгаа хүмүүсттэй холбоотой төлбөрийг шийдэхгүй байна гэсэн. Одоо бол дэд сайдын хэлж байгаа шийдэж байгаа гэх юм да. Энэ холбогдох хүмүүсийг хариулж байгаагаар энэ дээр нэг хаа нэг тодорхой болгоорой гэж хэлээ. Тэг ингээд нэг хөгжлийн банкнаас шугам нэгээ зээл олгож явж байгаа гэдэг тэр нь тэгэл нэг тийм удаашилсан зүйлүүд, энэ ажлыг гацаасан зүйлүүд болоод байна л да. Би хөгжлийн банкны ажлын хэсэгт орж ирсэн. Сонсголын ажлын хэсэгт. Хөгжлийн банкныхан хувийн компаниуд зээл өгөхдөө юун дүрм журам өөрсдийн тэр гарсан хууль тэрийг мөрдөгтэйгээ мантай. Маш том давуудлууд бий болгоод янз бүрийн асуудал үүсгээд зээл олгцсан байдаг. Тэр үндэсний эрхшигт нийцсэн томоохон хөрөнгө оруулалт хийх гэхээр дүрм журам яриад байдаг. Юу гэж ойлгох юм бэ чи? Тэг хурдан энэ ажлуудыг хийх хэрэгтэй шүү дээ чи. Энэ холбогдохын хамт хариуцлага хүлээх тэр хүмүүстэй холбоотой асуудалтай надад ахаад хариулт өгөөрэй. Энэ нэг зээлтэй холбоотой гацаагаад байгаа зүйлүүд юунаас болсон? Түүнтэй холбоотой. Зээлтэй холбоотой аль зээл? Аа, хөгжлийн банкны аа тийм. Энэ хөгжлийн банкны зээл бол 2018 онд авч эхэлсэн цагаас хойш бид нар яриагүй газар байхгүй. 11.89% хүүтэй зээлээр бид нар бол 4 жил бол одоо энэ компани ажилласан. 166 тэрбум төгрөгийн зээл аваад хөрөнгөлөгдсөн хүүгийн хэмжээ 2022 оны сүүлийн байдлаар 64 тэрбум төгрөг ус. Энэ бол одоо ирээдүйд хөл дээрээ тэнцэж чадж байгаа үйлдвэр, шинэ үйлдвэрийг ер нь бол эдийн засгийн талаас нь харахад яавч байсан одоо ингэж буруу байсан. Бид нар бол энэ хүүг бууруулж өгөөч, тэглэж өгөөч. За, тэглэхгүй мөн гэхэд бууруулж өгөөч. Эсвэл өөр хямд их үүсвэрээ санхүүжүүлэх боломж юу байх гэхээр яг үнэхээр одоо энэ маш их олон дүрм журам одоо мөрдөх шаардлагатай. За, ингэж зах зээлийн хөшөлтөл өөр дараа өөр хариулаарай. Энэ хөгжлийн банкны зээл одоо өнгөрсөн 3 сараас танай зээлжих барьцаа хөрөнгөчийн хэмжээ хүрэхгүй байх гэж байна. Би одоо нэг анханаас ойлгоогүй маш их газар битсэн. Шинээр байгуулж байгаа юм дээр яагаад биднэрт барьцаа хөрөнгө нэгж байгаа юм бэ? Энэ чинь төрийн
төрийн одоо төр засгийн Монголын ард түмний өмж болох гэж байна. Жишээ нь шинээр хот барих юм бол инженерийн дэд бүтц барихдаа юуг барьцаалах юм бэ? Харин ч газрын зүс босруулах үйлдвэр хүний нүдэнд харагдах гарт баригдах зүйлүүд байгуулсан. Бид нар бол төмөр замтай, авто замтай, хотгонтой. За эднийг бүгдээрэнгийн нэмээд барьцаа хөрөнгөж хэмжээ өрөхгүй байна гэд зээлийг зогсоогоод өнгөрсөн 7 өнгөрсөн жил хотхон юуч баригдаагүй. За ингээд өнгөрсөн 22 оны 12 сараас зээлийг бүр мөсөн зогсоогоод бид нэр 2-3 сар цалингаа тавьж чадахгүй. За тэгээд арга хэмжээ авч Эрдэнэс Монгол тариалуулсан. Эрдэнэс Монголоос бид нар одоо цалингаа авахын тулд 10.9% хүүтэй ингээд зээлэр урсгал зардал